Олон нийтийн сүлжээгээр Монголдо толгой зох өндөр төлбөртэй буюу жилийн 35,000 ам.долларын төлбөртэй сургуулийн захирал өөрийг нь хууль бусаар ажлаас халлаа гэж мэдгэдэн ард иргэдээс тусламж хүссэн. За түүнчлэн энэ үеэр тус сургууль дээр үүмэн нэгдэж байгаа тухайч мэдээлсэн. Үүнтэй холбоотойгоор бид тус сургууль дээр очиж юу болсон талаар тодруллаа. Одоо бас босоо өх Монголынхны хүсэлж авцраад өмнө сам үндэгдсэн гэсэн мэдээлэл байгаа даа шүү. Энийг яг аль тал нь хөсөлдсөн? Энийг бол ажиллаж өгж байгаа бат чаргал захирал болон хувьцаа эзэмшигч Ариуна, түүний төрсэй ах хувьцаа эзэмшигч Амраа нарыг төлөөлж ирсэн хүмүүс байгаа энэ хүмүүс. Тий. За бас энэ мэдээллийн хэрэгслэр гарч байгаа мэдээллийг харахад сурагчдын төлбөрийг өөрхөн хувийн дансаар авдаг гэсэн гэх мэдээлэл байна л да. Энэ баттай мөн? Хувийн данс. Тэгээд ер нь л ихэнх төлбөрийг бэлэн мөнгөөр л авчирч авдаг байсан. Иймэрхүү зөрчлөлт янз бүрийн асуудлууд л гарсан байгаа. Энэ бол хуулийн байгууллагад өгөө шалгуулж байгаа. Тэгээд хуулийн байгууллагад шийдвэр гаргаад тодорхой болох байх. Яг ямар үндслээр ажилласан чөлөөлсөн юм бол? Энэ болоод бусад одоо үндслүүдээр чөлөөлсөн. Тус сургуулийн өмгөөлөгч хуучин захирал нь босоо хөх Монгол төрийн бас байгууллагын хөлсөн үмэн сам үнд ирдээсэн гэж батлан ярьж байна. За харин хуучин захирал нь төлөөлөн удирдах зөвлөлийн дарга нь тус холбоо хөлсөсөн гэсэн зөрүүтэй байр суурийг хэлсэн байдаг юм а. За тиймээс бид үмэний эзэн босоо хөх Монголынхноос юу болсон тухай асуусан юм а. Тэр тухай би саяхан л мэдлээ. Өчигдөр ороод үзсэн. Босоо Монгол байгууллагаас аль бий сурт юм одоо өдөржиштийн тийм шийдвэр гараад тийшээгээ дайр маяр гэсэн тийм бол баахгүй. Энэ бол худлаа мэдээл. Яг уу манай гишүүдийн дотор бол хамгаалтын албатай хүмүүс бол олон байдаг. Тийх өөртөө хамгаалтын албатай, өөртөө хамгаалтын албаны айдлыг хийдэг хүмүүс бол зөндөө байгаа. Манай залуучуудын дандаас маш олон хүмүүс хамгаалтын албанд ажилладаг. Тэгэхээр аль нэгэн хамгаалтын компани ямар нэгэн гэрээс нь үндсэндээ тэгж явж байсан байж магадгүй. Тэрийг би одоо тодруулж мэдэх мэдээгүй л тий. Хэдийгээр энэ сургууль хувийн сургууль гэсэн боловсрол сай шинжилгээ спортын яамнаас энэ асуудалд анхаарлаа хандуулж байгаа юм байна. За салбар яамны зүгээс тус сургуулаас чухам юу болсон тухай мэдээлэл авсны дараа чиглэл өгч ажиллана гэдгийг хэллээ. Онцгой анхаарч байгаа. Өнөөдөр ч гэсэн одоо бид British School-ээс бид нар мэдээ авсан. Энэ мэдээндээр өнөөдөртөө бол хүүхдүүдэд хүлээж авахгүйгээр бас хүүхдүүдийнхээ аюулгүй байдлыг хангах одоо үүднээс тэнд бол одоо нэлээд тийм сайн хурал хилцүүлэг явагдаж байгаа гэж бид нар харж байгаа. Хэдийгээр энэ хувийн сургуульч гэсэн компани хуулийн дагуу бүгд явах ёстой. За гэтэл хуулийн дагуу ажлыг нь авахд хуулиас гадуур тэмцсэн үйлдэл байж болцгүй нөхцөл байдал үүссэн байгааг үзэгч та бүхэн харлаа.